Цагаараа байхгүй. Захилдаг хөхөөрөө байхгүй. Хаагур яваад байна эбэ. Хаагур дэвээд байна. Яасан бэ нөгөө аксем? Нөгөө шилэн данс яасан бэ? Төвийг сахигч ус болно гэсэн яасан бэ? Тэгэхээр би юу гэж хэлэх гээд байна уу гэхээр одоо бэлэгнэ. Одоо нууцыг задлнаа л гэж хэлэх гээд байна. Я Батулга. Тэр шударгал байл та. Сүржигнэх хэл байчих л да. Би ч гэсэн бас нууцыг задлчих л да. А? Шударгал байл да. Шударга үнний үн би гутлаангүйдээ зангиага татаад очноо. Хой, даржаа хэм бэлээ задлтоо, ноцолдоо хэм бэлээ чи. Камера унтраачих та. Шударгал байл та. Шударга ярилцъя л да. 11 сарын 1-ний соёлын төв өргөөнд хөшиг нэгтгэхэд нууц задарна.